знаем, Арвандык. Энэ удаагийн хөтөлбөрөө улс төрийн хүрээндэх гендерийн эрэгтгэж байдал сэдвээр хүргэнэ. Улс төрийн нам, үйлдвэрчний эвлэн болон олон нийтийн бусад байгууллагад гишүүнээр эвлэлд нэгдэх, тэдгээрийн үйл ажиллагаанд оролцох, эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгшрэх, тэгш боломжийг хязгаарлах, ялгуурлан гадуурхахыг хориглоно. Бүх шатны сонгуульд нэр дэвшигч эрэгтэй эмэгтэй хүний сонгуулийн сурталчилгаан зориулан улс төрийн намаас үзүүлэх санхүүгийн дэмжлэг ижил хэмжээтэй байна. Улс төрийн намын өөрийн төлөөллийн төв болон орон нутгийн байгууллагын бүрэлдэхүүнд аль нэг хүйсийн төлөөлөл 25% доошгүй байна. Улс төрийн нам нь энэ тайлангаа гендерийн үндэсний хооронд 2 жил тутам хөргүүлнэ гэсэн залт гендерийн эрэгтгэж байдлыг хангах тухай хуульд байдаг. Хуульд тусгах нэг хэрэг, харин ажил хэрэг болсон уу гэвэл үгүй. Энийг батлах олон статистик бий. Олон улсын парламентын холбооноос гаргадаг парламентын эмэгтэйчүүдийн жагсаалтаас үзэхэд Монгол улс 183 орноос 133 дугаарт эренблэгдэж байна. Монголын парламентын гишүүдийн 17% эмэгтэй гишүүд бүрдүүлж байгаа бол дэлхийн дундаж 26% даваад байна. Улс төр дэх эмэгтэйчүүдийн оролцоог нэмэхийн тулд үгээр биш үйлдэлээрээ хүн нам манлайлах болно гэж тус намын ерөнхий нарийн бичгийн дарга Ганзориг онцолж байна. Тэд энэ зорилгодоо хүрэхийн тулд хүн 50-50 эмэгтэйчүүд чадна бодлогоо зарлалаа. Хүн намын хувьд бол өнгөрсөн хугацаанд гендерийн тэгш байдлыг хангах шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр 3 төвшөнд ажиллаж ирсэн. Нэгдүгээрт хамгийн том оролцоог нэ саад болж байгаа зүйл бол энэ хууль эрх зүйн орчин. Тухайлбал сонгуулийн тогтолцоог одоо холимог пропорционал элемент оруулж ирж холимог болгосноо сонгуулийн зардал буурдаг. Мөн гишүүдийн тоог нэмэгдүүлснээрээ бид нар эмэгтэйчүүд залуучууд улс төрд орох боломж нь нэгддэг. Гуравдугаарт нь одоо нийт санал гээгдэг тогтолцоо үүсэж байгаа энэ тогтолцоо маань. Тэгэхээр одоо энэ сонгуулийн тогтолцоо өөрчлөгдснөөр бол санал гээгдэхгүй, санал нь өгөхгүй, ингээд өгсөн саналаараа ингээд эмэгтэйчүүд залуучууд сонгогдож гарч ирэх боломж нэмэгдэж байгаа. Хоёр дахь нь бол энэ яг улс төрийн намын төвшөнд. Улс төрийн нам өөрөө энэ эмэгтэйчүүдийн оролцоог дотоод үйл ажиллагаанда өөрөө яг дотоод шийдвэр гаргах төвшөндөө дэмжиж ажиллах хэрэгтэй. Энэ дээр бол одоо хүн нам маань улс төрийн манлайлал үзүүлж одоо намын эрх хэрэгт дэд байгуулах их хурлынхаа нийт төлөөллийн хамгийн багадаа 30% эмэгтэйчүүд байхаар дүрмэндээ тусгасан. Энийхээ дагуу одоо удирд зөвлөлийн 36 нэмэгтэйчүүд гүйцэтгэх зөвлөлийн 50% нэмэгтэйчүүд орсон ажиллаж байна. Яг ийм байдлаар улс төрийн намууд бол өөрсдийнхөө дотоод үйл ажиллагаанаас эхэлж манлайлалаа харуулах ёстой. Хоёрт нь улс төрийн намд ер нь ингээд оролцоод ажиллахад хамгийн том бас ихний саад нь тухайн намын нүсүр бүтцийг санхүүжүүлэх намын санхүүжилтийн асуудал үүдэх. Тэгвэл хүн нам бол аймаг нийслэл дүүргийнхаа намын хорог болоод кофе шопын загвараар ажиллаж өөрөө өөрийгөө санхүүжүүлдэг. Тэнд одоо ингээд улс төрийн үйл ажиллагаа тухайн аймаг дүүрэг дээр орж ажиллаж байгаа нэмэгтэйчүүд залуучуудад бол яг тэр намын санхүүжилтийн дарамт үүсэхгүй байх ийм байдлаар шийдэж ажиллаж байгаа. Гуравдугаар нь бол бид нар нийгмийн хөвшмөл ойлголт одоо эмэгтэйчүүд шийдвэр гаргах төвшөнд заавал байх шаардлагагүй гэдэг энэ ойлголтыг бид нар бас арилгах чиглэл дээр ажиллаж байна. Энэ хүрээнд бол бид нар за нийт одоо 21 аймаг дүүргүүдээс намын хороодоос төлөөллийг оролцуулсан гендерийн мандалагч үлдэх сургалтыг зохион байгуулсан сая. Тэгээ энэ гендерийн мандалагч нар маань бол орон даяар тэгээ энэ хөвшмөл ойлголтыг арилгах чиглэл дээр нөлөөллийн ажлууд хийж байгаа. Гэх мэтлээ ингээд олон ажлуудыг хийж байгаа. Цаашид бас яг энэ хөтөлбөрийг цогц юм төлөвлөгөөтэй болгоод орон даяар 2 жилийн хугацаанд хэрэгжүүлэхээр ингээд төлөвлөгөөс батлсан байж байгаа. За ер нь бол эмэгтэйчүүдийн оролцоо улс төр нэмэгдснээр олон давуу талууд байдгийг энэ олон улсын туршлагуудаас бид харч байна. Тухайлбал манай улсын хамгийн хөгжлийн том тушаа улс авилгалын асуудал. Энэ бол угаасаа бодтоо. Ингээд эмэгтэйчүүд улс төрд орсноос авилгал буурдаг, хүн суртал буурдаг. Тэгснээр улс орны хөгжилд хүргэснэ гэсэн үг. Хоёрдугаарт нь нийгмийн сөрөг аюул олон асуудлууд байдаг. Тэгэхээр эмэгтэйчүүд орж ирээд нийгмийн асуудлуудыг яг өөрийнхөө тэр харж ингэж шийдснээрээ бол энэ сөрөг асуудлууд бол эрс буурна. Эрүүл мэндийн боловсролын асуудлууд сайжирна гэдэг их чухал ач холбогдолтой л та. Эх хурлын нийт төлөөллийн 30 түүнээс дээш хувийн эмэгтэй гишүүд байх өөрчлөлтийг намын дүрмэндээ тусгачээ. Хөдөлмөрийн үндэсний намын хувьд удирдах болон гүйцэтгэх зөвлөлийн 36-аас 50% эмэгтэйчүүд эзэлж байна. Яг ийм байдлаар бусад намууд дотоод үйл ажиллагаанаас эхэлж манлайлал харуулах ёстой гэж хүн намын ерөнхий нарийн бичгийн дарга Ганзориг хэллээ. Намын нүсэр бүтцийг авч явахын тулд гишүүдээс санхүү босгодог. Тэгвэл хөдөлмөрийн үндэсний нам, аймаг нийслэл дүүргийн намын хорог кофе шопын загвараар ажиллаулж өөрөө өөрийгөө санхүүжүүлдэг системд шилжүүлжээ. Эмэгтэйчүүдэд том хаалт дарамт болдог намын санхүүжилтийг зөвлөрүүлсэн энэ арга тэдэнд гарцаагүй бодит дэмжлэг үзүүлнэ гэж тооцсон байна. Шийдвэр гаргах төвшөнд дэх эмэгтэйчүүдийн оролцооны талаарх олон нийтийн төсөөллийн судалгааны тайланд дурдсанаар
эрэгтэй эмэгтэйчүүдийн дийлэнхэд ялгаагүйгээр өрхийн хөдөлмөрийн хуваарийн хэвшмэл үзэл илэрчээ. Ялангуяа хүүхдээ асрах үүргийг эмэгтэйд төлхөө оноо хандлага ажиглагджээ. Харин эхнэр нөхрийн улс төрийн оролцооны талаарх хэвшмэл үзэл судалгаанд оролцогчдын тал орчим хувьд нь илэрсэн байна. Мөн судалгаанд оролцогчдын 92% эрэгтэйг 81.7% эмэгтэйг манлайлагч гэдэгт итгэж явдгаа илэрхийлжээ. Энэ бол хэвшмэл ойлголт. Үүнийг сүрсэн олон алхам хийхэд эмэгтэйчүүд бэлэн байдаг. Өмнө тулгарсан сэтгэлгээний саадыг нийтээрээ өөрчлөх, харах чигээ зөв тодорхойлж чадвал шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүд олноороо манлайлж чадна гэж Баянзүрх дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч Бацэцэг онцолж байна. Саад гэвэл маш олон саад байна. Яг бодтой саад гэвэл сахуу, гэр бүлийн асуудал. Биднийг ойлгох үлгүй үлээ. Улс төр ярахаар чи хизээ юм болцیں۔ Зүгээр хүүхдээ хар ажиллах хий бидний амьдрал болж гин гэж боддог. Үгүй байхгүй. Би өнөөдөр хүүхдээ сайхан өсгчөөд сайхан боловсралтай болгож болно. Нэг гурван годомч, гурван бодлын цаанд өөр нийгэмд өөр нэг хүүхэд амьдраад бидний хүүхдээ нэг нийгэмд амьдарч байгаа байхгүй. Тэгэхээр бид нар оролцоод нийгмийн гоё болгочиход хүссэн үсэг бидний хүүхдүүдийн боловсрал сайхан болно. Тэгэхээр бидний саад бол жоохон сэтгэл гэний саад байна, мөнгө санхүүгийн саад байна, иргэн тойрон гэр бүл ээж аав найз нөхдөд ойлгох асуудал байна. Тэрний дараа нь том асуудлууд байж болно. Эхлээд бид нар өөрснөөсөө л эхэлж үзье. Эмэгтэйчүүд одоо л олоолаа боллоо гэж ярьж байна. Гэхдээ энэ чинь зөвхөн 17% лхгүй юу? 40% нэхгүй юу? Энэ одоогийн парламентыг харахад нам харгалзахгүй нэгдэж дөө олоо өргөж чадчихна гэж бодож байгаа. Энэ бол маш том ойлголт, маш том амжилт гэж бодож байгаа. Ийм хүмүүсийн төвчлсэн дараагийн замлалтанд дараагийн залуучууд орж ирнэ. Тэгэхэд бидний үйл хэрэг бүр нэгдмэл болоод ирэх байхаа гэж бодож байна. Эмэгтэйчүүдтэй оролцоод дутцсан учраас оролцоог нэрж байгаа шүү. Тэрнээс эрэгтэйчүүд хит олон байна гэж байгаа юм биш шүү. Тэр эрэгтэйчүүд болохоор эмэгтэйчүүд гендер хэр эмэгтэй л ярьдаг гэж үгүй. Айл нэг хүнсэн юм баггүй юу? Тэгэхээр одоо улс төр айл нэг хүнс гэхэр эмэгтэй хүнсэн баг байгаа. Эмэгтэй хүнсэн баг байгаа учраас эмэгтэйчүүд хүүхэд нийгмийн асуудлууд нөрхтөд байгаа байхгүй яг ирчүүд энийг олж харахгүй. Хүүхдээ ээж аавуудын ээжүүд нь хамгийн түрүүнд хүүхдээ цэцэрлэгт өргөж өгдөг. Явах замаа мэддэг. Айл замд ямар хэцүү байдгаа мэддэг байхгүй. Энэ асуудлыг ярихгүй болохоор нөгөө ирчүүд чинь тэрийг алхасаа явдаг. Жижиг асуудал гэж бод. Жижиг юм чинь том юмны их үс. Эмэгтэйчүүд бид нар чинь яг бүх асуудлаа өөрөө мэдэрдэг учраас эмэгтэйчүүд орох хэрэгтэй байна. Өөрийгөө битгий голоорой гэж хэлэх гээд. Сонгуулийн зардал өндөр, хангалттай санхүүгийн нөөцтэй биш атлаа хөрөнгөлөг нэр дэвшигчдтэй өрсөлдөж байгаагаа сонгуульд ялагдах хамгийн гол хүчин зүйлс гэж эмэгтэй улс төрчдөд дүгнэж байна. Судалгаанд оролцсон улс төрч эмэгтэйчүүдээс сонгуульд нэр дэвшээд амжилт олоогүй шалтгааныг хувийн зан чанар, гадаад харагдах байдал, боловсрол мэдлэг, эдийн засгийн нөөц боломж гэсэн дөрвөн хүчин зүйлээр тодруулжээ. Хувийн зан чанарын талаас бэлтгэлгүй, өөртөө итгэл муутай, туршлага бага байсан гэсэн хариултаас гадна үнэнч, хуурамч биш, бэлдүүчил чаддаггүй, хувилдаанаас ангид, хурц зан чанар ялагдахад хүргэсэн гэсэн хариулт өгсөн байна. Мэдээж энэ орхигдсон гэдэг бол баримттай. Яагаад тэгэхээр бид нар шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн тоог хар аймгийн засаг дарга байна уу? За, сумынх гээд ингээд иргэдийн төлөөлөгчдийн хуралд хэдэн эмэгтэй нийслэлтч дүүргэж. Маш олон асуудлууд байгаа. Хамгийн бидний наазах нь харахад амархан үзүүлэлт юу вэ гэхээр улсын хурал 76 гишүүний 17% нь эмэгтэйчүүдтэй. Энийг амжилт гэж хэлдэг. Тэгэхээр энэ бол шаардлага анхгүй. Олон улсын төвшөнд дэлхийн эдийн засгийн формоос гаргадаг эмэгтэйчүүдийн гендер гэп гэдэг юм тайлан гардаг. Гендрийн асуудал арах юм. Ялгаатай байдлын талаарх юм тайланд Монгол улс бас шийдвэр гаргах төвшөнд улс төрдөх эмэгтэйчүүдийн оролцоо бага байна гэдгийг дүгнэж хэлсэн байдаг. Одоо энэ орчин муу байна. Мэдээж одоо хувь хүнээс гэр бүлээс шалтгаалсан олон дутмаг сул тал байгаа. Нөгөө талдаа хууль эрх зүйн орчин ерөөсөө таатай биш байна. Сонгуулийн зардал өндөр байна. Сонгуулийн тогтолцоо шударгаш байна. Маш их мөнгөний сүлжээний юм хамааралтай юм л одоо систем явж шин. Тэгэхээр одоо хууль эрх зүйн орчинд өөрчлөлт оруулах юм төлөө одоо хүн намынхаа ажиллахаас гадна бас бид нар энэ дотооддоо эмэгтэй гишүүдийг манлайлагчдыг дэмжих, сургах, бэлдэх, тэднийг одоо өөртөө ихтгэлтэй чадмаг байдлаа харуулах, оролцох энэ бүх талаар дэмжихээр юм бодлого баримталж ажиллах гэж байгаа. Тэгээ ер нь бол бүх шатны сонгуульд нийт эмэгтэйчүүдийн квотыг 50% дүрхийн төлөө зорж ажиллана. Хөдөлмөрийн үндэсний намын удирдах зөвлөлийн гишүүн Мөнх Соёл ярилаа. Эрэгтэйчүүдийг алсын хараатай, шийдэмгий, зоригтой, шулуун шударга байж чадна гэж дэмжиж байгаагаас гадна захирах, засаглах эрх мэдлийг эрэгтэй хүнд оноодох хэвшмэл үзлээр хандж байна.
харин эмэгтэй хүний нягт нямба чанартай холбож амьдралын олон асуудлыг эмэгтэй хүн л харж шийдвэрлэн гэсэн хүлээлт хийж чадна чадж байна гэсэн өнцгөр судалгаанд оролцогчд байр сууриа илэрхийлж тайлбарласан байна. Иймээс олон нийт рүү чиглэсэн соён гэгээрүүлэх ажил зайлшгүй хийх болжээ. Төрийн албан хаагчдын 60 шахам хувийг эмэгтэй ажилчид бүрдүүлдэг. Харин шийдвэр гаргах төвшөнд 17% та байгаа нь чамлалтай үзүүлдэгж судлаачид үздэг. Энэ бол амжилт биш. Хувь өсөхгүй байхад нөлөөлсөн үндсэн хоёр шалтгааныг санхүү, хууль эрх зүйн орчин гэж гендерийн үндэсний хорооны нарийн бичгийн дараа энх баяр тайлбарлаж байна. Ингээ бүх намууд эмэгтэйчүүдээ гаргаж ирэх энэ үйл ажиллагаанд аягүй идэвхтэй оролцож байна гендерийн ороо. Тэгэхээр намууд өөрөөр хэлбэл мандатынхаа хүрээнд яг бодлогын төвшөнд эмэгтэйчүүдээ дэмжиж, эмэгтэйчүүдээ бас тодорхой толгомдоод байгаа асуудлын шийдвэрлэлээр гаргаж ирэх гэсэн. Энэ үйл ажиллагаа бол улс төрийн нам өрөө гендерийн хуулиар өөр хүлээдэг. Тэгэхээр энэ хүрээнд энэ шинжилгээ хийж байгаа бол туулийн талархалтай хүлээж авч байна. За нөгөө талаасаа хүн намын бол шуу 50-50 шийдвэр гаргах төвшөнд бол эмэгтэйчүүдээ оролцоо. Доктортой өвчлөлийн зорилт бид нар 2030 он гэхэд 55 дэлхийн улс орнууд руу явж байна. Тэгэхээр одоо 10 жил хугацаа байгаа. Тэгэхээр энэний эхлэлийг бас Монголд одоо шин тутам тэгээд ер нь парламентын судалтай энэ намыг ийм шинжилгээ болох гэж байгаа. Гур ингээд бодлогын төвшөнд бас юм болдгийм аа энийг бүр ингээ хийгээд гаргаад тэгээд ер гол нь 24 оны сонгуул. Тэгэхээр 24 оны сонгуультай яг 50-50-аар дэвшүүлэх тэр алхмынхан эхлэл нь өндөр байхаа л гэж харж байна. Хэд хэдэн саадууд байгаа. За нэгдүгээрт нь бид нар олол энэ бодлогын нөгөө нэг за 50-50% эмгтэчүүд дэвшүүлж байгаа тохиолдолд бид нар гарааны нөхцлөд аюулсаа харах хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр улс төрийн нам бол намын сагвалжтай тухай хууль гэсэн эмгтэчүүдэд маань ээлтэй байгаа гэдэг харах хэрэгтэй. Тэгэхээр тэрийг маань бид нар нөгөө харахгүй болохоор эмгтэчүүд маань яг өнөөдрийн хүчин төгөлдөр явж байгаа сонгуулийн тухай хууль намын сагвалжтай тухай хууль тэр хөрөнгө идэлх үү гэдэг асуудал. Тэгэхээр маш олон боловсролтой чадварлаг эмгтэчүүд байна. Гэхдээ мэдээж хөрөнгө асуудал бэрхшээлтэй. Тэгэхээр хууль эрх зүйн орчны дүр эмгтэчүүдэд ээлтэй болохыг шаардлага байгаа. Хоёрдугаарт нь хүн амын 50% сонгогч нь эмгтэчүүд өөрөө тэгвэл яагаад өнөөдөр эмгтэчүүд гарахгүй байгаа нь бас тэгээд гэтэл нийгэмд байгаа энэ гендер хөвшмөл ойлголтыг хашхад бид нар яаж энэ олон талт хүмүүстээр энийг даван туулах гэдэг асуудал чухал байна. За 3 дугаарт нь бид нар энэ өнөөдөр яг тэрэн дотроо илүү энэ медиа соён гэгэрүүлэх чиглэлд илүү ажилладаг урлаг, соёл, хэвлэл, мэдээлэл бүхэл байгууллагууд бол энэ дээр олол нөгөө манлайлж ажиллаж илүү эмгтэчүүдийг илүү гаргаж ирэх юм бодлогын хагцуудыг аюу олон талт хамтын ажиллагаар хийхгүй болол зүгээр хэдий бид нар төвшүүлнэ. Төвшүүлж байгаа бол нэгдүгээр халхам гарган гэдэг үр бас аюу чухал те. Тэгэхээр энэ дээр бид нар нам нэг бодлогын шийдвэр хэрэгтэй санхүүжилтийн нэмжлэг хэрэгтэй. Олон нийтийн дээр бас дэмжиж ажиллах хэрэгтэй. Тэгэхээр энэ ажлуудыг бид нар 24 оны сонгуульд хүртэл нам нам дотроо болоод гадаашаа чиглэсэн мессеж болгон дээр энийг хүчжих аюу тийм чухал байна л гэж харж байна. Хөдөлмөрийн үндэсний нам хүн 50-50 эмэгтэйчүүд чадна бодлого өнгөрсөн 7 хоногт зарласан. Зарлаж байна гэдэг том алхам. Одоо бодит ажил хэрэг болгохын төлөө зүтгэх шаардлагатай гэж гендерийн судлаачид онцлсан юм аа. Хөтөлбөр улс төрийн хүрээндх гендерийн эрх тэгш байдал сэдвээр хүрглээ. Бэлтгсэн зол зая, найруулагч баясгалан, нэвтрүүлэгч пүрэвжав, амар жаргалан.